сайн байцгаана уу хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ бүжгийн ертөнцөөр аялцгаая. Дүрс бичлэгээ үзээд Монгол Ардын бүжиглэх хурлын ямар төрөл болохыг ажиглаарай. Энэ бол баруун монголчуудын дунд өргөн дэлгэрсэн бие биелгээ юм. Бие биелэхэд сарву, тохой, гар, мөр, цээж, хүзүү, толгой гэд биеийн бүхий л хэсэг хөдөлгөөнд оролцдог байна. Бичлэг дээрх бие биелгээ нь сурах хүчигт байгаа аль домогтой холбогдож байгааг олоорой. Одоо бүгдээрээ баяд биеийн хөдөлгөөнийг хараад дуурайн хийцгээе. Одоо баяд бол маш гүнзгээс үн хоёр хөлн бол яг зэрэгцээ гүнзгээс үгэл толгой гар хоёр бол яг адил явдаг. Эхлээд тойсон суугтаа бол элкэндэг юм. Нэг, хоёр, гурав, дөрв. Баяд би маш гүнзгий суун. Хоёр хөлийг бүтэн улаар бат зогсох ба толгой гарын хөдөлгөөн зэрэг хөдлөн. Дээлийн хормоо хөдлөхгүй биелэх хатуудыг ёс байдаг. Одоо цаасал. Нэг, хоёр, гурав, дөрв, тав, зургаа, долоо, найм. Ингээд яхад бол хормоо хөдлөхгүй байгаа юм шигтэй. Баяд хамгийн гол онцлог нь бүтэн суугаад, гүн суугаад хормоогоо хөдлөхгүйгээр ингээд цацал хийлээ, сая элкэндэг хийлээ. Одоо ингээд босч ирээд одоо ёслогоо хийлээ. Одоо мэнл одоо тэр жороо марна явна. Хормоо хөдлөхгүй л байх ёстой. Нэг, хоёр, гурав, дөрв, зургаа, долоо, найм. Тэгээд хамгийн сүйтэн бол мөн адилхан ёслогоо хийлээ. Бие биелгээ нь баруун монголчуудын ямар зан үйл, зан араншин, үйл явдлыг илэрхийлдэг вэ? Тоглоом наадвай, шагаа нислэх, үйл урлах, золгох, цайлах, тариа будаа тарьж боловсруулж буй үг яриаг илэрхийлсэн байдаг. Хүүхдүүдээ баяд биег биелэхэд дээлийн хормоо хөдлөхгүй учрыг сурах бичгийн 110 дугаар хуудасны домгоос уншиж мэдээд гэр бүлийнхэндээ тайлбарлаж ярилцаарай. Бүжгийн ертөнцөөр хамтдаа хэлсэн хүүхдүүдтэй баярлалаа.